얘기죠? 다 너막 선수 적어야지. 라디오로가 하라. 도트른 치흡치 조승 마이크로폰 발승 지치케인 후무스 기타 토글라 도도스켓 타닉 베딘테 오글로 함딜수 레기지 오르카 탄테 라디오가 설복다된 자 인겟 안하르라 함도슨발 오글로니 아코르드 오글로 흐틀프로 이흘루리 선수기치다 라디오가 창글라드다가 도사라 오글로니 아코르드 오글로 흐틀프로 өглөөний мэнд ирэх юм сонсогчдоо 2018 оны 11 сарын 14-ны өглөө хөтөлбөр өглөөний аккорд нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн маань нэвтрүүлгийн зочноор 2 сайхан залуу хүрэлцэн ирсэн байгаа. Өмнөх 7 хоногт оролцоход бас гинтээ ажиллагаараа дамжаагүй. Тэгээ өнөөдөр ажилласаа одоо чөлөө аваад ирья гэсэн тийм хүсэлтэй нөө. Өнөөдрийн зочин маань ирсэн байна. Зочид маань ирсэн байна. Их Монгол FM 99.7 болон Voice Radio 102.1-ээр өглөөний аккорд нэвтрүүлэг маань өглөө 8-9 цагийн хооронд, мөн давталтаар 9-10 цагийн хооронд, орой 9-10 цагийн хооронд бас хүрдэг байгаа. Мөн Facebook дээр Их Монгол FM 99.7 буюу болон Voice Radio 102.1 гэсэн пэйжүүдээр лайв хэлбэрээр хүрдэг байгаа маа. За сайхан амарцгаасна уу? Сайхан амарлаа, сайхан амарцгаа. За өөрсдөө танилцуулахгүй. Намаг Батэртэн гэдэг. Би одоо эмч мэрэгчлээ. Оо. Тий. Тэгээд одоо 24 настай. Юу нэмч вэ? Хүний хэмж. Хүний хэмж. Ажиллаж байгаа юу одоо? Одоогоор яг мэрэгчлийнхаа яг бүр яг эмч бол хийхгүй баг. Тэр нэмчт яг албатай ажил хийж. Ангаахын салбарт гэсэн. Тий, мөнхийн тун гэд им ангил им үйлдвэр. Тэгээд им одоо худалдаадаг. Чухал ажил хийх юм байна. Тэгээд ажилла зохицуулаад ирсэн баярлалаа. За баярлалаа. Гитарчны хувьд өөрийгөө танилцуулахгүй. Гамбуро гэдэг. Энэ одоо ойтон ангаах сурдаг. Тэгээд бас шүдний юмч мөрөглөж сурдаг. Бас юмч болохгүй явж байгаа. За ингээи хоёр сайхан юмч маань одоо алтан гартаа хүмүүс байна одоо алтан хоолоогоо сан сохоор ирсэн байна. Гитар тоглоод дуулаад юу нэр удацгааж байгаа хүмүүс вэ? Одоо би чинь би бол гитар сураад одоо амжилж байгаа. Тэгээд тэрнийхээ гитар тоглоо ажугаар нэг дуулж юм болоод кавер дээр хийдэг байсан. Дуулах бол яг өөрийн хобби байна уу? Одоо гэр бүлээс нэг өвлөгдсөн. Тийм бол баахгүй. Зүгээр ер нь бол миний хобби л баахгүй. Тэгээд дууч юм болно молн гэдэг тийм байсан. Тэгээд бас нөгөө ар гэр нэ тэр гэдэг. Тэгээд тэмч болсон. Аа. За. Ганагийн хувьд гитарыг одоо хэзээс сонирхож эхэлсэн бэ? Бас 8-9 жил юм. Сонирхож эхэлсэн. Тэгээд дараа нь ангаах цараал тэгэл. Тэр одоо яг салбарынхаа шугамар одоо ажиллаар явж байгаа ч гэдэг юм танилцсан уу эсвэл яг нэг анги манг байсан уу? Сургуульд тэр нэг сургууль байсан. Сургууль. Тэгээд дот курс ч юм уу. Тийм. Тэгэл хаан болж байгаа. Тэгээ хобби сонирхлоороо нэгдэл. За манай өглөөний аккорд нэвтрүүлэг маань зочд юм байна. Тэгээд 8 цаг 15 минут болсон учраас одоо эхнийхээ дуу сонсогчдоо сонирхолтой гэж бодож байна л да. Ямар дуу бэлдэж ирсэн бай? За. Тэр за юун дээр хурдын сая нөгөө нэг хурдын дуухийн сайн болох вэ гэд. Кавер дуу дэмцсэн болоход дууссан дуу гэж дуулт юм уу? За, ямар дуу вэ? Харин сэлэх гэд. Хүмүүс нь тэр болгон сайн мэддэг. Тэр болгон сайн мэддэг дуу гэд. Тийм. Тийм л. За, ингээ хурд хамтлагийн харин сэлэх юм их сайхан уран бүтээлийг хоёр зочдын коврор хүлээж авцгаая. Гитарист. Энэ өдрийг мартаж чадахгүй. Эцэн гүнэг хоолоо зэнграа. Харилцур утса бас хийч шүрээ харин ердөө өөрөөрийгөө мэдихгүй
Хоочин байрны чин гад өөр өнгөрөх бүртээ Хэрэг гарган танайх руу ширдэх ёо Цагтаа тэр цог Үлэмжтод хэрэлцээ Замцэн дотор Дарцэглэн асан бамбур байж Харсны чин дүлгүн өсаа Харлэж химээн хайлэж ёсэн нас Орой болхон гитар тоглэн сууж Орцэнд чин байнгал байдаг саа Дуаа ясаар Чам руу ёвдэй цам хучэрч Ару ару жилийн Сайлих бидний дун шуурчээ Дуаа ясаар Чам руу ёвдэй цам хучэрч Ару ару жилийн Сайлих бидний дун шуурчээ Хайрин сайлих имэ Гитар жоохон сул дуурал энэ өөр дээр нь жоохон өгчхөө. За. За эхний дуу хурд хамтлагийн хайрын салхи юм их сайхан дуу корж хөргөлээ тэгээд их сайхан баригдал халаатай. Аа тий бас дээрс нь өглөөс цолохоор бас жан тийм багш шүү дээ. Болож байгаа юм. Аа. Ер нь одоо 8 9 жил болно гэж ангайх чи хэдэн жил суртав? 6 жил. 6 жил. Тэгэхээр 10 жилээс эхлээд дуу сонирхсан. Одоо 10 дугаар ингээд ах тоглох гэж аварах гитарах барьулж сургац суруулд заалгаж ирсэн. Тэгээл өөрөө ер нь бол YouTube-с бичлэг үздэг ч юм уу. Тэгээл тэгсээр бол өөрөө л ер нь сурсан да. Болцоо ер нь ямар дуу каверлж болж байна. Тэр үедээ бол одоо орсны дуул их тулдгс. Одоо бол нэг тийм намуухан өөртөө энэ таалагдсан шинэ гэрсэн дууг л. Тэрс одоо нэг хэлбэр баригдал яг энэ дуучны дуу ч юм уу тийм бол нэг байдаг. Өөрт хоолой гарч байгаа энд өөрчлөл гоё юм байна даа ч юм уу тийм их үү. За. За тэгвэл хоёр дахь дугаа. Сонсогчдоо сонирхолтой. Бид төр танаа юу яцсан? Ер нь бол хүмүүс их мэддэг дээр үн дуу л юм бол бид. Төглөө яхав сонсогчд маань ч гэсэн таалагдах байх. За. Ямар дуу? Хайрын бурхан сарын туяа дуучин тусаар. За. Чама Айрлэж Харамда Би Ситэгэлэ Чамда Илгэж Дутахан Наса Дүхтүйтэ Захтэл Мэдгэж Дурлэй Манан Төрчил Явамда Харин бурхан чи минь хаан бай Харуулж надад хилээ өгөөч Харин бурхан чи минь хаан бай Харуулж надад хилээ өгөөч Нос чама онцоч дурла Он ситэгэлэ чамда мэлгэж Дутахан наса Дүхтүйтэй цэгтэл мэдгэж Дурлый мананд төрчил явамда Харин бурхан чи минь хаан бай Харуулж надад хилээд өгөөч Харин бурхан чи минь хаан бай Харуулж надад хилээд өгөөч
гэж надад хэлээ. За. За манай нэвтрүүлгийн онцлог бол яг амд явж байгаа учраас тэ заримдаа үгийн хольц солих, мартах. Тэгээд тэр байтхаг бүр сонсогч яваад одоо сонсохыг хүсэж байгаа дөөгн дуулах тийм. Тийм. Хүсэлтийн биелэлдэг байгаа. Тэгээд ганц би юу найз зөхөнтэй их нэртэй юу? Амар дали асуусан. Ятоор юм л ганц би. Хайрын бурханд болоод дахаар найрын бодлоо шүү дээ. Зүгээр. Дуртай болох. За. А манай нэвтрүүлэг маань их Монгол FM 9.7 толгойн дээр болон давталт хэлбэрээр одоо яг өглөө 9 цагаас Voice Radio 102.1 дээр FM-ээр хүрэх болно. А мөн Facebook дээр их Монгол FM 9.7 гэсэн пэйж, Voice Radio 102.1 гэсэн хуудсаар лайв хэлбэрээр хүрч байгаа учраас энэ баригла хаолоотой энэ дуучин залуу хэн дуулаад байна гэж харахыг хүсэж байл та лайв үзэх боломжтой байгаа шүү. За ингээ 3 дахь дугаа сонирхолхоо. За бодох туугн. Өглөө дуулахж ер нь жоохон хэцүү байна уу? Тий, өглөө болохож жоохон тийм шүү. Аанх удаа ер нь өглөө дуулж гинөө. Тий, ер нь бол нэг өглөө дуулаад идэв шүү дээ. Цугаал муугаалгаа л ихэрсэн шүү дээ. Ер нь бол орой өнөө болоо их гоё гартай шүү дээ. Алдсан. Унтчихаас ирсэн болохож жоохон. Бүр бүдүнэлсэн юм шүү дээ. Баригл дээрээ баригл болцсон байна гэдэг. Жоохон тийм болчих. За. За ямар тоо байгаа лээ? Дурсамж. За дурсамж. Шүтгэлээ. Зэг үртэм шин залуу насны. Жинхнийн болооч энэ хаа. Асаа ботоогүй чи. Бидний хоёрыг амьдрал болоогүй тэр хэн учраа. Яагаад ч юм бэ сэтгэл хоног шоо. Ярамхан дурсамж тодорно. Хотол өргөн хорвоо дээ. Хоёулхна юм шиг эхлээ. Очирсан жаргалаар үрдийн мөхөд бодоо. Уйн байсаж явсан мөчүү. Яагаад ч юм бэ сэтгэлд хоног шоо. Ярамхан дурсамж тодорно. Яагаад ч юм бэ сэтгэлд хоног шоо. Ярамхан дурсамж тодорно. Зя баярлаа их сайхан дуу сонирхууллаа. За сонсогч та бүхэндээ хэлэхэд 94.19 дал дугаарт яг одоо холбогдож өнөөдөр оролцож байгаа эмч залуусад маань урны сэтгэлийн үгээ хэлхээс гадна сонсохыг хүсэж байгаа дууга мөн тэднэр дуулуулах боломжтой байна. 94.19 дал. Ер нь тэнд дууны ч юм уу гитарын хөгжмийн тэмцээнд оролцож ив. Тэмцээнд зөвөр юм гадаа болж байгаа кавер маавар нөө дуулаа л гэж дуудам болгоц юм уу Viva City дээр. Тийм их юм таарахар юм бол дуулцдаг аль болох. Тэгээд яг зөв cover тэмцээнэхээс бүр тийм тэмцээн гэдэг бүр том нь бол орж байгаа. Одоо бол онлайн тэмцээнүүд их болоод байна тий. Тий одоо онлайн тэмцээн сайн хурд их дорч үзлээ тий. Юу н ямар амжилттай явж чинь хариун гарсан байгаа. Аа хариун гарсан. Гэтэ тэрэнд бол тэмцээгүй. Тий. Шилдэг 25-д нь ороод чадаагүй. За дараа дараа чинь тэмцээн тэгээд улам илүү сайжраад амжилт өчлөх болов гэж бодож байна. Аа ер нь cover дуулахаас гадна өөрийн гэсэн уран бүтээлүүдэд гитар барьж үтсэн хүн болгоны хувьд оролцсон байдаг ах л та. Тэгээд тийм уран бүтээл байгаа юу? Байгаа. Ямар нэртэй, ямар одоо жанрын дуу байна? Яг хөө дээр нөгөө нэг охин мөхөний нэтрийг л
дурлж мурлаад 16, 7 хоноос мастаж лээ. Тэгээд ихтэй гүмж гитар сууж эхлээд тэгээд нэг дуу зохиож ирсэн. Тэр дуунаасаа нэг бадаг тахилттай ч юм уу сонирхолтой болох уу? Болсон л доо. Санаж байгаа бол бас хөгжилтэй л дээ тий. Анхны уран бүтээл гэхүү тий. Тий, ер нь л анхны л та. Тэр би таны нэвэн лайв зүүш хийлээд гэдэг. За. А сонсогчтой хамт жилэхэд 94.2-ийн 70 дугаартаа бүхэн яг одоо холбогдож бид нэр дуулуулахыг хүсэж байгаа дуугаа хэлж болно. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань хүний хэмж болон шүдний хэмж гэр сурталцж байгаа хоёр одоо хэмж залуус оролцож байгаа. Тэгээд гитар хөгжмөс сонирхоод дуу дуулаад одоо 8-9 зэрэг болцгож байгаа юм залуучууд байна. 94.2-99.7 дугаартаа холбогдох боломжтой шүү. За сонсогч холбогдож байгаа хооронд манай өнөөдрийн зочин багийн өөрийнх нь одоо зохиожсэн анх зохиожсэн дуунуудын нэг өглөх дурлалын тухай дуу. Ямар нэштэй дуу лээ? Нэр байхгүй юу? Нэр нь одоо анхны аримаар л багтаа тэр үед яг юуж нэрлээ. За тэгээ нэг шүлэг хвчээл. За тэр дууг нь хамтдаа хүлээ авч сонсцгаая. Одоо түүх таланд хүслээ биш хивэнлээ. Ашлын чимээ надад байгаасаа. Инхри чимээ алаг хану. Эглэхэн намайг тунхшиг болсон. Ахтын хайр мэн чимэн болохоор. Ахж дурсан нэ би чин болохоор. Сэлийн гүнд хинхэн хүсээ. Сэрлэн бичиж чамна. Амрил хийгч инхэн эртэнцэг. Ахтын хайр мэн үрд байгаасаа. Ахтын хайр мэн үрд байгаасаа. Ахтын хайр мэн үрд байгаасаа. За энэ батгай юу та? За тэгээд хараахан үрд байгаагүй шээ. Тэр яг үйтэй. Их үйтэй тэгээд гоё ясан зүйл тэгэл. Хүм болсон тэл тийм байдаг штэ. Төлөв яг. За. А дөрөвдөг дөө. Дөрөвдөг дөө. Дугаа. Хоолоос өсч сонголтгүй. За энэ дууны дараа 94.2-9 70 дугаард сонсогч та бүхэн минь холбогдож сонсхийг хүсэж байгаа дуугаа бид нэр дуулуулмаар байгаа дуугаа захиалах боломжтой шүү. Мөн манай нэвтрүүлэгт оролцохыг хүсэж байгаа гитар тоглодог ямар нэгэн хөгжмөнтэй дуулдаг дуулах хөгжмөдөг сонирхтой залуус байвал 88-55-36 дугаард холбогдож бүртгүүлэх боломжтой байгаа. Өнгөрөх тусаа
өөрийн эрхгүй л чам дандас штэ Уучлаарэ харт мен чи намаа Уйрсан сэтгэлийг ойлгож Хайрлаач тэ чи мен харт мен Харсан сэтгэлийг ойлгож Харсан сэтгэлийг А, ер нь одоо ангаах сурч явахдаа нэг урлын үйлчлэг гэж бас болдог бах тийм. Тэрэнд бол ер нь байнга оролцож ирсэн үү? Тэгж ирсэн. Ер нь бол байнга туулаад л. Ангаах нэгдүгээр курсэд тэгээд төгсөх курсэл хоёрлт. Тэгээд тэр хоёр талж хэлсэн. Тэгээд голоор нөгөө нэг English Soccer Competition гээд англи дууны тэмцээнд болдог. Тэр 6 жилийнх нь 3-д орсон баг шүү. Ер нь их итгэвтэй тэмцээнд оролцдог. Тэгээд зүгээр хобби нь болохоор тэгээд дуртай төвчтэй. Дуртай төвчтэй тийм. За 94.19.70 дугаарыг утсан та сонсогч та бүхэн маань холбогдож өнөөдрийн зочдоор мандалуулахыг хүсэж байгаа дуугаа мөн сонсохыг хүсэж байгаа дуугаа захиалж болно шүү. За эхний сонсогч холбогдож байна. Байна уу? 88 тэг 6 тэг 6 өглөөний минь төргий. За баярлаа. Баярлаа. Хурдан ямар дуу гэсэн бэ? Хайрын тухай дуунуудаас нэг нь ямар ч дуу яхав яг нэ. За, нэвтрүүлэгтэйгээ хамт байгаараа. А дахиад хоёр сонсогч авъя гэж бодож байна. 94.19.70 дугаар дээр. Хурдан ямар нэг хайрын тухай дуу сонсъё гэсэн хүсэлтийг сайнэ. Сонсогч маань хэллээ. За. Дараагийн сонсогч холбогдсон байна. Байна уу? Аа сайн байна уу та? Өглөөний минь төргий, сайхан амарсан уу? Сайхан амарлаа, сайхан амарсан уу? Дандаа гой гой дуунууд болоод тийм дуртай дуунаас нэгийг сонсцоо яа гэж. За, нэвтрүүлэгтэйгээ хамт байгаад өөрийнх нь дуртай дуу дугаа төрхөн зүрийн дараа болох. За, холбогдсонд баярлалаа танд. Баярлалаа. За, баярлалаа. За, ахад нэг сонсогч. Аваад нэг 3 сонсогч аваад нэг өгсөн шууд дараалаад дуулсан дээр болоо. 94.19.70 дугаарын утсан дээр та бүхний хүлээж авахд бэлэн байгаа шүү. Чи бүгд дээр л аваад явчихсан. За. 3 дахь сонсогч маань 99.9 дугаараас холбогдож байна. Байна уу? Аа сайн байна уу та? Баярлалаа. Баярлалаа. Тэ. Харин бурхныг сая дуулцсан билүү? Дуулцсан. Аа, өөр дууны сонголт байна уу та? Хүсэлт. Яг нэвтрүүлгийн 2 дахь дуун дээр харин бурхныд олсон санагдаж байна. Тэ. За, гай самтлахын сайн уу амьдрал минь. Одоо уусансыг гэж байна. За, бидэнтэй холбогдсонд баярлалаа. Аа. Хэрвээ та харин бурхныг манад уснаар одоо ч дуусан хөвлөрөө сонсхийг хүсэх юм бол 102.1 дээр нэвтрүүлэг дуусны дараа давталт хэлбэрээр хүрэх болно. Тэрийг сонсороо гэж хэлэхөн. Тэгээд хурд хамтлахын дунаас эхлэх үү? За, шууд өнгөн зүгээр нь За, саяны холбогдсон сонсогчдийн хүсэлтийг шууд явуучих.
Аа, ер нь нэг бадаг дахилттай ч юм уу, тий. Тэгээд өөрийнхөө бэлцэн дуунаас бас дуулах аа. Чадахгүй л та. За, за. За, сонсогч нартай хэлэхэд хэсэг хугацааны дараа дахиад нэгээс хоёр сонсогчийг авъя гэж бодож байна. Аа, яг одоо саний холбогдсон сонсогчтой хамсэлтийг билээ чурд хамтлагийн дуунаас манай зочид манд дуулахар бэлдэж байна. Тэгээд хэрэв одоо сонсогч та бүхэн ойр тоорноос яг хэнийг нэг оролцох өөрөө оролцох хүсэлтэй байгаа бол 88-55-36 дугаарт манай эвентэд холбогдож бүртгүүлэх боломжтой байгаа шүү. За, яг хурдтай дуу болсон байна. За. Өрингийн намаг сирэх би чиний хазанч харийг чин сансаар сэтгэл минь бэрч байна бүхний өмөр та өөрөө өөртөөгөө чиний тухай ярих юм чи минь байгаа болохоор ад жаргалыг надад бэлгэнсэн чи минь байгаа болохоор миний хайрыг эзэмсэн чи минь байгаа болохоор аз жаргалыг надад шивэнсэн чи минь байгаа болохоор амьдрал минь гэрэл гээдээ бэлдэг болохоор хэцүү байна. За, бэлдэг болохоор алдчих. Аа, алдаатай байлгүй яах вэ? Тэгээд хоёр дахь сонсогч маань өөрийнхөө дуртай нэгэн дугаас сонирхуулаач ээ. Өөрийнхөө дуртай дуу сонсомоор байна гэсэн. Дуртай дуу чуулаа. Би төглөд. Ачи төглөд. Мөхөсн. За, ямар дуу байгаа лээ? Дөргөл уучны туснаар ч юм уу. Дөргөл юм. Мөнхийн ус. За. Цогт орчгоо. Цогт. Хамтингрийн ул мэссусаа юу Хангар тунач тэр юм уу Тавал жан уулын хатнаас Дунглэг аршан урсан гэдээ Үлгээр домгийн мөнхийн үсэг хүрсэнж Үзэгслээд чантайгаа Учраагүй болвол Үүр би амд явач яхсан билээ Үүр би амд явач яхсан билээ Мөнхийн аршааны чимээ Мэнгэн зуны анартаа Нэгэнд чамайг амби осноос Нэгэн насны жаргалтай Үлгээр домгий мөнхийн үсэг хүрдсэнч Үзэгслээд чамтайгаа Учраагүй болвол Өөрт би амд явач яхсан билээ. Тэгээ шууд явж байгаа учраас ямар өнгнөөс явхаа бас мэдхгүй шууд явчлаа тий. Тэгтээ гой сонсогдож байна. За, гурав дахь сонсогч болон баяр та гэсэн тий. Гайс хамтлагийн гайс чанга дөрвөлээс нэг ганцаард бол. За, яг би бас мэддэг хэсэг байл ёо. Тэгвэл ингээ. Одоо шууд л юм чи. Эхний нөгөө нэг одоо сүүлж энэ цаас явчихсан. Тэгээд олоос нь өргөдөж ордоо штэ. Тэгээд норж явчихсан. За, тэг. За, хэлээ. За, ингээ шууд та бүхэндээ орж байна. Би бокс л юм штэ. Өглөө.
бас аюу хэзэн бас сурул юм байж та сүүлжийн цас ахны бара зүрси тэлтэн мэн бүгтэлтэн зүргийн цанг ахны хаан зөөлөн үнсэлт чиний хэл байсан сэтгэлийн гүнд тотхон үлджээ анхны хайрны зүрхийг тогшоо бүрдийн дурсанч өнэнч хайрми чамайг дуулна чимийг үйхээ аслах хонжилуд сүмхийн эрх дурсанч сэтгэл хөвөрнө айлгуудуудаа оюутан нас чамтай минха чамтай минхамт хайртмэ лайртмэ хавур хаури нурлал дурсанч хүн хүн гунгаа сэтгэл дүүргээ хоохны жинних дуунаар мартаж боломгүй өдрүүд урслаа алс хязгаарт жигүүр дилгээ хүслийн шовууд дүүлэн нислээ аяа оюутнаас амт найз зүүдми хамтдаа дуулья хонжилуд сүмхийн эрх дурсанч сэтгэлд хөвөрнө айлгуудуудаа оюутан нас чамтай минхамт чамтай минхамт жилчилэр асцацаг хугацаа би ялтай сэмсэм хэр арчиж үсэх нөлмсийг цаалтай дурсанд минь дуурлал минь дуу минь хайр минь оюут нас үйрхэл амдрал юм нэглэл юм хавар хүсэлт мөрөдөл дотор тусав би сэргэнэ эргээд хэртэдэг хонжууд өдөр дүүлэн нисэн амд нүхтэй итгэ сэтгэл лодул хайр хүсэл бүгдийг дуулгай чимээгүй хэн аслах хонжилуд сэмхийн эрх дурсанч сэтгэл хөвөрнө айлгуудуудаа оюутан нас чамтай минхан чамтай минь хамт хайрт мен нана найна нана найна нана найна за баярлалаа саний дуу сонсохыг хүссэн сонсогчд маань их таалагдсан болов бүрэн хэмжээнд олчлаа үглэлт бүглэлт. За. А 3 сонсогчийн хөсөлтөд билүүсөө учраас манай зочд өнөөдрийн өөрсдийнх нь билдэж ирсэн дуунаас сонсогч бодож байна л да. Одоо ганц туулт хийдэ. За. Тэгээд энэ дууны дараа дахиад 2 сонсогч 9412 стал дугаар дээр авах чаа сонсогчтой болох нь залхахад билдэж байгаарэ. Ямар дуу? Шат ярам. За. Шанти гарна. Чин сэтгэлийн үнэн хайраа чиний лигэлийн охин дөхсөн гинэн цагаан сэтгэлээрээ гэртээ нэг удаа А миний хаяг Ашанти нарвана А миний хаяг Ашанти нарвана Намхан ширин дээр засан тавгад
намайг тэж бисэн борц байла хатууч хийсэн сайхан аруу хатууч хатуулж чамдаа би үгсөө миний хаяа ашантин арвуна миний хаяа ашантин арвуна дуурлах болчий хөрхөн алаг нүдний чин харт хөрхийн ад дээр тогтхоо болчий миний хаяа ашантин арвуна миний хаяа ашантин арвуна Я их хооланд нийцэн сайхан ковер байна. Ер нь энэ янз бүрийн дуу коверлохот ингээ зарим нь яалтчгүй л нэг одоо хоолойны чадал шаардсан юм уу те бүр ингээ ойрлохгүй л болтгүй дунаад байдаг шүү дээ. Одоо ямар дуу ч үтэн те never enough гэдэг юм уу те. Тэгэхээр тиймэрхүү дуу коверлох жоохон хэцүү байдаг уу? Ер нь яг одоо коверлох ч одоогоо сонгоход яг хоолойнда нийцэж байгаагаа сонгож авч байна. За ингэж л ер нь сонсох гоё сонсогдох юм байх. Тэгтээ нийцдгээ сонгодог юм. Дуртайгаал сонголт. Тэгтээ гоё оо энэ дуулыг хэсэн сонголт. Тэгэхээр хүн нөгөө чадахгүй ч хэсэн жоохон орилоод орилоод үнг алдлаа ч гэсэн ахиад орилоод тагцсан дараа нь яаж нэг оо тав алддаг сүлдөг алдчих юм те. Араа багс арай сайжрт юм болов уу гэж боддоо шүү дээ. За Улаанбаатар хот зөвхөн өглөөний 8 цаг 48 минут болсон юм байна. Манай нэвтрүүлэг 9 цаг дуусан. Тэгээд энэ хугацаанд 2 сонсогч авъя гэж бодож байна. 94.10 99.7 дугаар төрөн сонсогч нар байна. Яг дуулж явах залхаас очраас авч чадсангүй уучлаарай. 94.10.99.7 дугаар дээр сонсогч та бүхэн яг одоо холбогдох боломжтой байна шүү. Их Монгол FM 99.7 Voice Radio 102.1 нэгээр одоо та бүхэнд өглөөний аккорд нэвтрүүлэг хүрч байгаа билээ. За ер нь урлагийн үйлчлэгч бай юу ч байд те одоо сургуулийн тэмцээнд оролцож исэн ч байд хамгийн олон одоо хитэн үнэнээ өмнө багцаагаар гарч үзв. Яал гэвэл 500 мөнгө гэдэг юм ло. Тэр зөв. Ер нь бол анх гарахад айц шүү дээ. Одоо л ер нь гарцсан уу? Одоо ч тийм бас сүүлийн одоо 4-5 сар тайзан дээр л гарсангүй юусэн. Тэгэхээр жоохон цаг. Одоо авьяаслаг монголчууд voice гэж янз бүрийн шоунууд явж шүү дээ. Ер нь орол чиж үзчих юу оролцох хүсэлтэй байдаг уу цааш та? Яг хоо оролт voice болоод би оролцсон боддог байсан. Тэгээд voice болж хой мэдгүйсэн чи эхэлсэн байсан байхгүй. Тэгэхээр энэ жил одоо анкет навж байгаа юм л тэр нь ямарчсан юм бүртгүүлсэн байгаа. Бүртгүүлсэн байгаа. Авьяас бүртгэлэн дууссан нэрэ. Бүртгэлийн үед сонгогдоод яваад байгаа юм шиг лээ тий. Одоо бол зүгээр өөрөөсөө очиж анкет өхөн яваад байгаа юм шиг лээ. Урд нь одоо нөгөө нэг шууд Монгол визийн пэйж юу вебруараад юугаа бичлэг явуулаад анкета бүглэсэн. Тэрэн дээр нь явуулсан байгаа. Тэг утс юм уу гүн мэдгүй явуулах хэлгийг хэл таарсан. За 94.10.99.7 дугаар дээр их Монгол FM-ийн сонсогч та бүхнийг хүлээж авахд бэлэн болсон байна. Өнөөдрийн зочдоор маань ангаах суралцж байгаа бол ангаах хэд өгсөн юм залуус маань оролцож байгаа. Хэрвээ та бүхэн одоо яг нэвтрүүлгээ эхнээс нь үзэж амжаагаа бол нэвтрүүлэг дуусны дараа Voice Radio 102.1 долгоноор та бүхэнд FM-ээр шууд хүрэх болно. Давталт хэлбэрээр хүрэх болно. Мөн видео хэлбэрээр үзье гэж байгаа бол Facebook дээр их Монгол FM 99.7 Voice Radio 102.1 гэсэн пэйжээр үзэх боломжтой шүү. Түрх юм уу? За гитарчнаас асуулт асууя л да. Гитарыг одоо сурах болсон шалтгаан юу вэ? Яагаад гитаранд одоо ингэж дурлав те? Найзууд манай найзууд нэг ах тоглолт болдог байсан бохоо. Тэгэл
дагаж нийлж хата тэгэл. Тэгэл алтны хайж удахгүй л гэсэн. Ер нь одоо анхны уран бүтээл гэдэг юм анхны гитарын түүх гэх юм болгонд байдаг л да тий. Ингиж тэгж гитартаа болж илээ. Чи манх гитар сурахтаа одоо найзын гитар дээр ингээл ээлж. Одоо манай аавын үед чинь бол гитар олдож багтай бүр ингээд нэг хоног моногор гэртээ ингэж хонуулахын тулд ингээд очролдог ч юм уу тийм байсан гэж ярьдаг л да. Тэгээд тойр хувьд анхны гитара одоо сурж исэн үед яг өөр гитартай байв үү? Яаж гитартай болж ив? Эсвэл анхныхаа дууг одоо хийхдээ яаж хийж ив? За энэ гадаадаас нэг дуудлага гарч ирж байна манай нэг сонсогч маань үзэж байгаа болтой байна. Байна уу? Оо байна. Сайн байна уу? За өглөөний минь төргий. За сайхан амарсан уу та? Хаанаас олбулж байгаа вэ? Инчоноос олбулж байгаа. Аа харин тийм байна. Инчоноос. Тий, тий. За, ер нь манай нэвтрүүлгийг байнга сонсдог уу? Аа сайн үнэ үстэй сонсдог. Аа манай нэвтрүүлэг даваагаас баасан гар гүйд өглөө 8-9 цагийн хооронд төрдөг байгаа. Баярлаа. Тооны цаан хийчихсэн гэж үгээ. За, ямар дуу сонсохыг хүсэж байгаа вэ? Би ер нь хурд сонсдолоо дээ. Хурдын хайрын сарнаас дуулаад өгөөч. Яа дуу сонсох вэ? За, манай зочин маань мэдхгүй гэж тэгээд танд нэвтрүүлгийн дараа дуу хэлбэрээр нь хөргөх үү? Тийм үү, дуу өөр дуу яаж сонсох вэ? Аха. Шууд болохоор хэцүүлтэй. Аха. За, өөр ямар дуу сонсомоор байгаа вэ? Камертоны дунаас мэдэх болов. Камертоны дунаас явах цаг боллоо дуулж болох уу гэж. За та хэрвээ дахиад одоо манай нэвтрүүлгийг сонсохыг хүсэж байл эхнээс нь сонсохыг хүсэж байл одоо 102.1 давлгаанаар хүрэх болно аа мөн их Монгол FM гэсэн фэйсбүүкүүдээр фэйсбүүк хуудасаар явж байгаа лайв нөхөж үзэх боломжтой шүү, нөхөж сонсох боломжтой байгаа. Тэгээ танд таны хүсэлтийг биелүүлж явах цаг боллоо гэв. Одоо яг одоо дуулъя. За, холбогцсонд баярлаа. За, солонгосос холбогцсон байна. Тэгээд явах цаг боллоо. За. Би бүгдийн нэг юм уу? Би бүгдийн. Цаг болоо хонгор байна Яруу ханч гэсэн бидэн хоёрыг Ямар хурдан салган вэ Хувзай ядүрэй тэвэрхэд нот тэгрэ байсан Шинэ жаргал бэнда башу гамтан байла хонгор байна Чиний сүл чиний үсэлт намай гүйрач Чин зүхний гүнд гүнэг үлдэлэ Яг гэж чинадад харагдаач Намай үсэн сүхуручын санашвиг байсан Ангэрцэйчин арухун байлан Үзэгсэн гочин сарын адэлч Үлэг салгшиг Холтан одох юм байр байсаал Өдгар хүнгийг бад бурамшиг чамаг амсач Носгоо. Товчхоо явчлаа. За. Солонгосоос сонсож байгаа сонсогчд маань таалагдсан бах гэж найдаж байна. Тэгээд нэвтрүүлэг дуусах тань 5 минут үлдсэн байна л да. Тэгээд сүүлийн дуу сонсогчийн хүсэлтээр биш. Өөрсдийнхөө одоо дулмаар байгаа дуунуудаас нэгийг сонирхолтой гоё байх болоо гэж бодож байна. За. За мэт. Гайсо. Тэ явуулна тэ. Өвөлтийг нь би мэддэг байхгүй юу? Өвөлтийг мэдэх үү? Яа тахилтын дулаад босч штт. Нэмсэн ганц бүтэн дэд болчих. Йоо,
А 2-р нэг лайв хийжсэн бичлэгийг үзсэн л дээ. Баяр цэнгэлийн дуунаас дуусна бисэн санагтаад байна л дээ. Ямар том юм бэ? Ноо юу юм шүү. For you юм шүү. Хм. Үтэй чинь хайрцнаас хайр гэдэг. Тэр чинь доод юм. Тэрийг бас олон хүн мэддэг болоо те. Юу ч юм. Харанг гэнэ үү? За. Чи хоолой юм баг. Яаж тоолох вэ? Өглөө ирчээдүүд болоход арай хатаатай хоолой гэж. Тэгвэл баяр цэнгэлийн for you. For you ари доод юм гэсэн. За. Дуучин баяр цэнгэлийн for you. Сэзэв жандч гандын сүхрөөвэ Сэрэлэн шимэн нацтайгаа мөрхөө Хайрсан зүрх мэн шамаас зовж Асрах нүдэм сан угаагэ Учир бүхний чи нацтайгаа тулахгүй Аврин цэцэгсэн зөвлэн дэлбэтээ Хайрт чиний хээ өрүүлэг зүрлээ Усны урсгал мэд зүүлэн дольотоо Учрал чиний хээ арцыг зүрлээ Сэдгэл зүрх мэн шамаас зовж Жандаж хандан сүхрөөгээ Сэрилэн шимэн астайгаа мүхүр Сэн зүрх мэн шамаас зовж Асрах нүлэм сан угаагүй Учрах бүхний чи нацтайгаа тулахгүй Учрах бүхний чи нацтайгаа тулахгүй За өнөөдөр бол ерөөсө битүү хийт дуугаар бүгд зэрэгэ таарлаа Тэ Батаргэлээс алтан үеэс ахвалаа л одоо тэгээ батаргэл гээд наашаага гайс гэж явсаар гоод. За тэгээд манай нэвтрүүлэг одоо өндөрлөх болсон байна л тэгээ. Яг нэг цагийн турш үзэг сонсогч төгөрдөг байгаа тэгээд бидний урилгыг хүлээж аваад хөрөлцөн ирсэн аа мөн дахиад одоо жоохон хоцроод төрөчн ланагт байгааг хоцорж ирээдээ яг оролцмоор байгаа. Хоцорцсон жуулчлаараа гээд ингээд ирсэнд их баярлж байгаа. Тэгээд ирсэнд баярлаа. Баярлаа. Нурж оролцсон бас баярлаа. Танаа ажлын хамт амжилт хүсье. Гоян талан байна. Баярлаа. Тэгээд хоёрын сурлага болон ажил чинь өндөрөө сандэр амжилттай хүсэе. Тэгээд өнөөдрийг өнөхөр гайхалтай сайхан өнгөрөөгөөрэй. За, баярлаа. Өнөөдөр ажилтж амжилт хүсье. Баярлаа. За, Их Монгол FM 99.7 Voice Radio 102.1-ыг сонгон сонсдог сонсогч та бүхэндээ өглөөний аккорд нэвтрүүлэг энэ лавг гаргийн дугаар хүрээд өндөрлөх болсон байна. А үргэлж нэвтрүүлгээ сонсдог та бүхэндээ баярлаа. Тэгээд маргааш өглөөний 8 цагт өөр зочинтойгоор өглөөний аккорд нэвтрүүлэг маань дахин та бүхэнтэйгээ уулзч болно. Маргааш өглөөний 8 цагт иргэн уулзлаа. Баяртай. Баяртай.